Сүмэн горын дээр гэрхэн гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 9 дуусар 29-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төсөлтөд хамт дөрвөн мэдүүлсэн төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн хяналтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хуулийн төслүүд болон тогтоолын хавсарлалт нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн хил зэксэх асуудлыг Улсын хурлын жуулганы 2022 оны 10 дугаар сарын 13-14-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хилцэж анхны хилцүүлэлт бэлтгүүлэхээр холбогдох байнгын орон шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын орон 2022 оны 10 дугаар сарын 18-ний өдрийн хуралдаанаараа хууль тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол Улсын их хурлын жуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасан журмын дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хилцэх үед улсын хурлын гишүүн Ганболд Наранбаатар төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл орон нутгийн нэмэгдэл авч болох албан хаагчдад төрийн үйлчилгээний албан хаагчдад нэмэх боломжтой хэсэг талаар улсын хурлын гишүүн тогтсон орон нутаг өөрөө эдийн засаг орлого нөхцөл байдлыг харгалзан төрийн албан хаагчийн цалиг нэмэгдүүлэх асуудлыг шийдвэрлэх эрхийг олгосон хэсэг талаар улсын хурлын гишүүн инх болд төрийн жинхэнэ албан хаагчдын төр тогтох насанд төрсөн төрийн албан хаах насны диет хязгаард хүрсэн үндэслэлээр төрийн албанаас чөлөөлөгдсөн тохиолдолд цаашд ажил хөдөлмөр эхлэх боломж нөхцөлийн талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг явуулах үед хүйтэх засаглалын хяналтын тухай хуулийн төслийн 14-р зүйлийн 3-р хэсэгт засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрын дарга нь ерөнхий хянал шалгагч бөгөөд засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга байна гэсэн зохицуулалтын статусыг тодорхой болгох. Улсын төсвийн санхүүжилттэй хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын төсөл арга хэмжээнд хянал шалгалт хийсэн бол төсвийн хяналтын сонсдлыг явуулах талаар нийт зарчмын зөрөөт 2 саналыг төрийн байгуулалтын байнгын орлонд оролцсон гишүүдийн олох тэмцсэн болно. Мөн төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт тухай хуулийн төсөлд орон нутгийн нэмэгдэл авч болох албан хаагчдад төрийн үйлчилгээний албан хаагчдын нэмэх талаар гүйцэтгэх засаглалын хяналтын тухай хуулийн төсөлд гүйцэтгэх засаглалын хяналтын ажлын ерөнхий дүнг жил бүр улсын их хурлаар танилцуулах талаар нийт 2 зарчмын зөрөөтэй саналыг төрийн байгуулалтын байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжээг болно. Төрийн шанаа шалгалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 3-р зүйлийн 4-р заалтад хянан шалгалт хэрэгжүүлэх эрх бүхий төрийн захиргааны төв байгууллагт хянан шалгалтын чиг үүргийг хэрэгжүүлэх зохион байгуулалтын нэгжийн дарга төрийн захиргааны байгууллагт тухайн байгууллагын дарга нь салбарын ерөнхий байцагч байна гэж заасан нь тухайн салбарт улсын ерөнхий байцагч давхардаж байгаа зөрчлийг арилгах зөрчил хянан шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль зүйн байнгын хороор хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын гишүүн Нямбаатар тогтоолын хавсарлалт нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн 1-р заалт заасан төрийн үйлчилгээний нэгдсэн газар гэснийг төрийн цахим үйлчилгээний зохицуулалтын газар гэж өөрчлөх санал гаргасныг дэмжээгүй тул цөөх болсон. Түүнчлэн улсын хурлын гишүүн Бэнк 2 тогтоолын хавсарлалт нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн 1-р заалт заасан төрийн үйлчилгээний нэгдсэн газар гэж нэмэх заалтыг хасах санал гаргасныг дэмжээгүй тул цөөх болсон. Байнгын хороо улсын хурлын гишүүдээс гарсан зарчмын зөрөөтэй саналын тэмээллийг нэг бүрчтэй хэлэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрөөтэй саналын тэмээлэл болон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргэсэн боллоо. Байнгын хорооны эрхэм гишүүдээ Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төсөлд хамт дөрвөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын бүрэлдэхүүн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн хяналт шалгалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд болон тогтоолын хавсарлалтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлэг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.